Соло мал худалдааны төвийн хоёр давхарт тавилга болон гэр ахуйн барааны өргөн сонголт, шинэлэг загвартай The Queen's Home дэлгүүр шинээр үүд хаалгаа нээлээ. Тус дэлгүүрт үйлдвэрийн цэвэр модон, сонгодог загварын бүх төрлийн тавилга болон буйдангууд, сүүлийн үеийн загвартай абажур, гэрэл болон гэрлийн чимэглэлүүд зарагдаж байна. Ерөнхийдөө тавилга, гэр ахуйн чиглэлийн бүх бараа бүтээгдэхүүнийг Гуанчжоугаас өргөн сонголттой өндөр чанартайгаар оруулж ирж байгаа. А манай бараа бүтээгдэхүүн классик, цэвэр модон тавилгыг илүү түлхүү төрөл бүрийн загвараар оруулж ирж байгаа. Энд эзэгтэй таны гэрт өнгө үзэмж нэмэх төрөл бүрийн сувенир, төрөл бүрийн сонголттой цэвэр шаазан аяга зэргийг худалдаж байна. Мөн та бүхэн унтлахын өрөөгөө эндээс иж бүрэн тохижуулах боломжтой. Гэр ахуйн сөдөн болон хөвөн даавуун материалтай хөнжил дээр орны даавуунууд, төрөл бүрийн загвар хэмжээтэй хивс хивсэнцэр зэргийг эндээс авч болно. The Queen's Home дэлгүүр мөн үйлчлүүлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцүүлэн хөшиг төлөө хүссэн загвар хэмжээгээрээ хийлгэн худалдаж авах боломжийг олгож байна. Дашрамд дурдахад тус тавилгын дэлгүүр нээлтээ хийгээд удаагүй байгаа учраас үйлчлүүлэгчдэд нээлтийн урамшуул болгож бүх бараандаа ирэх 6 дугаар сарын 1 хүртэл 20% хямдрал зарлажээ.